хаяа гэрийнхэн гой хоол идэ эсвэл хүүхэд гадуур хоол идэ гэдэг штэ. Тэр үедээ та энэ дахиад шараад үзээрэй. Сой соус, гүүчүүжан зэрэг амтлагч хийхгүй мөн их тосон шарахгүй учраас харцангуй гоё тэнцвэртэй эрүүл хоол байгаа. Амтлагаанд нь паприка, орегано, давс, саримсны нунтаг, цагаан гахийн дахиагаа сэрээгээр хатгаж өгөөд тэгэд нэг 2 цаг орчим амрааж амтлана. Луун төмс зэрэг удаан болгох ногоонуудаа хамт хийгээд шарчна. Би илүү гаднахын шаржнуур болгоё гэж одоо дээр нь жоохон цэцгийн тоос хийсэн. Гэхдээ нэг бас шаардлагагүй байсан бэлээ. Баг зэрэг хэсэглэн амт нэмхийн тулд лимо хэрчээд хийсэн. 200 Цельсиэд 35-аас 40 минут дээр дуран сэнстэй бек гэсэн тохиргоон дээр нь хийн. Дотор тал нь 164 Фаренхайт буюу 75 Цельс болох юм бол болцсон гэсэн. Би бол маргааш өдрийн хоолн дээр идэ гэж бодоод бэлтлээ. Хамгийн амархан дээрэс нь бүх юмтай цогцдог соус бол яг энэ гурвын юм холимог байгаа. Өдрийн хоол гэхэд бас арай гоё юу. Хүн ирэхэд хийж өгөх миний лав цайны жур боллоо. Та хэд маань тушаад үзээрэй.